Үзэгч та бүхэн өнөөдөр манай цагийн үрд мэдээллийн хөтөлбөрөөс эдгээр болоод бусад мэдээний дэлгэрэнгүй хүлээвч үзээрэй. Засгийн газар өнөөдөр ээлжид тусаар хуралдаж өндөржүүлсэн бэлэн байдал шилжсэн хугацааг 10 дугаар сарын 31-ний дуустал сунгахаар шийдвэрлэлээ. Манай улс цар тахлыг дотооддоо алдаагүй. Тиймээс энэ сарын 16-наас урлаг спорт олон нийтийн хамарсан үйл ажиллагаа үйлчилгээний газруудыг урдын хэвийн горимд нь ажиллуулахаар болсон. Мөн энэ сарын 21-ээс бүх шатны боловсролын байгууллагууд урдын гишгээ танхимаар хичээлнэ гэж хэд хэдэн чухал асуудлын талаар шийдвэр гаргалаа. Өндөржүүлсэн бэлэн байдлын хугацаанд худалдаа үйлчилгээ үйлдвэрлэлийн байгууллагууд цагийн хязгаарлалтанд орж зарим нь үйл ажиллагаа зогссон. Харин үүнийг өөрчилж хэвийн гормоор ажиллуулж эдийн засгаа дэмжихээр болж байна. За асуудлыг тухайн аймаг орон нутгийн онцгой комисс суралцаж журмаараа наривчлан зохицуулах юм байна. Ерөнхийдөө зүгээс өгч байгаа шийдвэр хэм бол та бүхэн мэдж байгаа ихэвчлэн одоо үйлчлэгээний байгууллагууд бол одоо 10-24 цагаас эхлээл үйлчлэгээ идэвхжээд эхэлдэг. Тэгэхээр 24 цаг гэдгийг хязгаарлахаар бас учир дутагдaltaа. Одоо бүх зүйлийг сул чөлөөтэй ингээд тавьчиж байгаа юм биш үсттэй гэдэг одоо бас өнцгөр харж болохгүй юм. Учир юу вэ гэх юм бол одоо та бидний хилд заньснаар одоо хилээ нээхгүй хамшигаа сонголох тухай хууль болоод Монгол улсын хилийн тухай хуулиудыг үндэслэж өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэглэлийг одоо 10 дугаар сарын 31-ний дуустал бол үргэлжлүүлнэ. Чартер нислэгүүдээр хард иргэдээ гадны улс орнуудаас одоо татдаг ажил одоо эрчимтэй үргэлжлэнэ. Бүх шатны боловсролын байгууллагын үйл ажиллагаа хэвийн горимд шилжиж байгаа учраас оюутнуудын хичээл наашаалж энэ сарын 21-нд танхимаар орох юм байна. Мөн сурагчдад өмнөхшгээ 5 өдөр ангидаа хичээллэнэ. Тухайн анги 30 хүүхэдтэй бол бүгд нэг дор өмнөхшгээ хичээллэх юм. Мөн 2 настай хүүхдүүдийг ч цэцэрлэгт хамруулахаар ажиллаж байгааг хэллээ. Ерөнхийдөө яг засгийн орон дээр дөнгөж сая энэ 2 настай хүүхдүүдийн асуулыг нэлээ онцолч үүрэг даалгавар өгсөн л дээ. 80 мянган эцэг их 2 настай хүүхдээ цэцэрлэгт хамруулж чадахгүй бас ажил хийх боломж нь хомсдолтой байна л да. Тэгэхээр энийг цэцэрлэгт хамруулах ёстой. Одоо ялварлал бий болгож болохгүй төрөөс 2 настай хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулнаа. Дээр нь цэцэрлэгийн хүртээ хэмжээ шалтгаалаад хүүхэд харах төвүүд гээд өнөөдрийн байдлаар 159 төв үйл ажиллагаа явуулдаг. Стандарт шаардлагыг нь одоо баталж өгөөд стандарт шаардлагыг нь хангуулад бүх төрлийн цэцэрлэгүүдэд хувийн болон одоо төрийн цэцэрлэгүүдэд хүүхэд харах төвүүдэд 2 настай хүүхдүүдийг явуулах юм орчныг нээлттэй шийдвэрийг гаргаж өгч байгаа юм аа. Монгол улс өндөржүүлсэн бэлэн байдлын хугацааг сунгахтаа аль болох иргэн аж ахуй нэгжээ дэмжигэд анхаарч гаднаас ирсэргээд гэртээ 14 хоног тусгаарлагддаг байсныг цоцолж байгаа юм байна. Харин тусгаарлалтын байранд 21 хоногийн хугацаа хивээр үйлчлэх нь.